За сайн байцгаана уу хүүхдүүдэд өнөөдрийн гэрийн даалгаварт өгсөн квадрат тэгшлийн 4-р бодлогыг нь бодъё. За энд 5x-ийг x-ээр үйлжүүлээ, дараа нь 5x-ийг 13-аар үйлжүүлнэ тий. Эхний халтын гишүүн тус бүрийг нь дараагийн халтын гишүүн тус бүрээр нь үйлжүүлнэ. За энийг бүгдээрээ мэднэ. За 5x-ийг x-ээр үйлжүүлвэл 5x 5x квадрат нэмэх нь 5x-ийг 13-аар үйлжүүлвэл 65. За 65-ыг x гарах юм байна. За хас 2-ыг x-ээр үйлжүүлвэл хас 2-ыг 13-аар үйлжүүлвэл хас 26 гарна. За нөгөө талд нь 13x хасах нь 26. За ягаад гэвэл 13-ыг x-ээр нэг үйлжүүлнэ, 13-ыг хас 2-ыг ингээд үйлжүүлсэн байгаа. За баруун талд байгаа текстийг зүүн талд нь гаргая. За эндээс 5x квадрат нэмэх нь 65x хасах нь 2x хасах нь 26. За зүүн талд гаргахдаа хас 13x нэмэх 26 болно. За эндээс төсөөтэй гишүүдийг эмхэтгье. За мэдээж 65x хасах 2x хасах нь 13x. За сул гишүүдийг ингээд хас 26 нэмэх 26 эсрэг тэмдэгтэй учраас энэ хоёр устнаа. За эндээс 5x квадрат нэмэх нь 65-аас 2-ыг хасвал 63, түүнээс 13-ыг хасвал 50x гарна. За хас 26 нэмэх 26 устсан учраас шууд тэг гэж гарна. За энэ гүйцэд биш квадрат текст гэж хэлсэн байна. За гүйцэд биш квадрат текстийг бодохдоо эндээс 5x-ийг халтан гадан гаргая. Энд x үлдэн нэмэх нь 10 үлдэх юм байна. Тэнцүү тэг. Энэ тус бүрийг нь 5x-ийг бас тэгтээ тэнцүүлнэ. Эсвэл x нэмэх нь 10-ыг тэгтээ тэнцүүлнэ. Эндээс x тэнцүү тэг гэж гарна. Эндээс x тэнцүү хас 10 гэж гарна. За шийд маань шийд. За 2 шийд гарсан байна. X 1-р шийд нь тэг гэж гарна. X2 нь хас 10 гэж гарах юм байна. За дараагийн бодлого. Дараагийн бодлого 5-ын Б. P параметрийн ямар утганд текстгэлийн нэг шийд нь тэгтээ тэнцэх вэ гэсэн мэт. За өөрөөр хэлбэл x1 нь тэгтээ тэнцэхийн тулд P гэсэн параметрийн утгыг олох юм байна. За x нь тэгтээ тэнцүү байхын тулд t-ийн квадрат x-ийн оронд t гэсэн тоог оруулна. T-ийн квадрат хасах нь p нэмэх нь 2 өржих нь тэг нэмэх нь p хасах нь 7 тэнцүү тэг гэсэн зүйл. За энэ хоёр мэдээж тэгтэй үйлжүүлж байгаа учраас тэг гэж бичнэ. Эндээс p хасах нь 7 тэнцүү тэг. p тэнцүү 7 гэсэн шийд гарах юм байна. p тэнцүү 7 үед энэ текст гэрийн шинийг шийдэн тэгтээ тэнцэх юм байна. За дараагийн бодлого. 10 дугаар бодлого. Өсгөн коэффициенттэй текстгэл бодороо гэсэн байна. За бид нар бодохдоо эхлээд квадрат текстгэлийн коэффициентүүдийг мэднэ тий a, b, c гэсэн коэффициентүүд. За энэ квадрат текстгэлийн энд x энд байна. Энэ чинь сул гишүүн. Энийг c гэж аавна. Энд b байгаа. Энд x квадратын нь a гэсэн тоог болно. За a тэнцүү 1, b тэнцүү хасах 3a, c тэнцүү 2a квадрат хасах нь ab хасах нь b квадрат гэсэн зүйл. За бид нар дискриминантыг бодъё. Дискриминантыг бүгдээрээ мэднэ тий. b квадрат хасах нь 4a c гэдгийг бүгдээрээ мэднэ. Эндээс b-ийн квадрат гэдэг чинь хасах 3a-гийн квадрат хасах нь 4 үлжих a-гийн оронд 1 байна. c-ийн оронд 2a квадрат хасах нь ab хасах нь b квадрат байгаа. За эндээс хас 3a-гийн квадрат 9a квадрат хасах нь 4-ийг 1-ээр үйлжүүлээд 2a квадрат үйлжүүлээд 8a квадрат нэмэх нь 4ab нэмэх нь 4b квадрат гарах юм байна. За эндээс төсөөтэй гишүүдийг эмэгтгэвэл a квадрат нэмэх нь 4ab нэмэх нь 4b квадрат гэж гарна. За энэ дискриминант нь тийм гарсан. Одоо
За энэ цааш нь үргэлжлүүл энэ чинь ямар тооны квадрат гэдгийг бол энэ ямар нэг квадрат хэлбэрт бичиж болох нь уу? За харъя. А-гийн квадрат бүтэн квадрат ялгаж үзье. Нэмэх нь 2 үлжих нь А үлжих нь 2b нэмэх нь 2b-гийн квадрат учраас энэ бүтэн квадрат ялгаж болох юм байна. А нэмэх нь 2b-гийн квадрат юм байна. За эндээс x1 x2-ыг олно. x1 тэнцүү хасах b гэхээр шин 3-аа болно. Нэмэх нь язгуулдоор дискриминант гэхээр шин энэ язгуулдоороос энэ дискриминант нь а нэмэх нь 2b гэж гарна язгуураас хуваах нь 2. За эндээс 4-аа нэмэх нь 2b хуваах нь 2 буюу 2-аа нэмэх нь b гэж гарна x1-ийг нь. За x2-ыг нь олъё. x2 нь 3-аа хасахнаа хасах нь 2b гэж гарна. Яагаад гэвэл энэ дискриминант нь эндээс гараад ирсэн байгаа. За хуваах нь 2 гэхээр шин 3-аагаас аг хасвал 2-аа 2-аг 2 дахь бол 1-аа 2b-г 2 дахь бол хасах нь b гэсэн шийд гарах юм байна. За дараагийн бодлого. 13 дугаар бодлого. P-ийн ямар утгад тэгштгэл нэг шийдтэй байх вэ? За бид нар өмнө үзсэн байгаа тийм дискриминант тэнцвэр b квадрат хасах нь 4-аас гэсэн утга байсан тийм. За эндээс нэгдүгээрт нь дискриминант нь t-гээс эрс их бол ялгаатай 2 шийдтэй. За хэрвээ дискриминант маань тэгтээ тэнцэх юм бол нэг шийдтэй болох нэ. За 3-р нь дискриминант t-гээс бага гарах юм бол шийдвэ гэдгийг бид нар мэддэг. Тиймээс бид нарт тэгштгэл нэг шийдтэй байхын тулд бидний энэ тэгштгэлийн дискриминант тэгтээ тэнцэх ёстой. За эндээс а гэдэг коэффициент чинь 1, b гэдэг коэффициент хас 2b, c гэсэн коэффициент 3p учраас дискриминантыг нь олъё. Хас 2p-гийн квадрат хасах нь 4 үлжих нь 1 үлжих нь 3p маань дискриминант тэгтээ тэнцүү байхыг бодох юм байна. За эндээс 4p квадрат хасах нь 12p тэнцүү тэг гэдэг юм байна. За эндээс гүйцэд биш квадрат тэгштгэл учраас үлжигдэхүнд задлахаар гаргуулна. За 4p гаргавал p хасах нь 3 үлдэн тэнцүү тэг. За эндээс шийдийг нь олъё. За 4p тэнцүү тэг эсвэл p хасах нь 3 маань тэгтээ тэнцүү гэсэн зүйл байна. За эндээс p тэнцүү тэг гэсэн шийд гарна. Эндээс p тэнцүү 3 гэсэн хоёр шийд гарах юм байна. P тэнцүү тэг-д энэ тэгштгэл ганц шийдтэй болно. P тэнцүү 3-д мөн ганц шийдтэй болох юм байна. За ингээд бидний бодогдов. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.